Энэ хүүхэд чинь ямар учиртай юм бэ? Хүүхэд атлаас ахалтай. Энэ хөөрхөн баатар чинь хин бэ? Наадмуу чинь өвдгөөрөө тайруулчихсан жанжин байгаа. Чүүгэнж гэсэнтэй Арсын бамбар чи бид хоёр нутагт нь очиж айдаж байгаа бол энэ муу ёдрын занган дунаж эр зэргийнхээ тоог нөхөн далтчихж мэднэ. Муу хэрийн тарвах. Энэ муу тарвах Сууха туу гэдэг нэртэй. Бид чонноос айдаг бол энэ удаа тарвагнаас айх хэрэгтэй болно шүү. Эдний цэргүүд нүхнээс гарч ирээд талаар бэлчиж дахалж чаад хуцаад алга болчихдог ёдрын эдүүд байгаа. Татар түмэн Монголтны хил дээр давхад нийт 12 удаа нүхэн занганд орчихсон юм. Тэр бүхнийг энэ муу тарав ухаж гаргасан гэхээр л уур хүрээд байдгийн да. Тэндээ тагларч үхээсэй бил. 7 хавартан шиг нуруутай. Дорой нэгэн зүстэй. Дойжоогүй нэгэн мутартай. Хүүхэн шиг хөнгөн шингэн хөрл бэлзуухай шиг хонгонсон дуутай. Эрх танхил дуу эм нэгэн нас тусна мэддэхгүй амтан байгаа. Байгаа газар нь инээд ханиад болж байцсан цэргүүд нь нарга хонжоо болж талаар бэлчих хон шиг орж ирснээ тарвах шиг нөхрөөгөө орсноо дороос чинь хэвлийг чинь ухаад хошногоор чинь гараад явчихдаг ийм л амтан байгаа. За тэгээд нүхнээс айхаар дээдхээ мартдгийн хуулиар дээшээ харахад тор орж ирээд толгойг чинь дастж байх үе дээ. Тэгээд дээд доотхоо сайн анхаарч байвал энэ муу тарвганаас дутааж чадна. Яг суман бороонд бол түүн шиг амархан агнагдаг амтан байх биш. Ганцганы чимэг бүлгөө. Тотхол сануулга юм. Эртээд айчт бол энэ мууг хөнөөч хөнл дөө. Анх тулаанчтал энэ мууд зангаглагдана. Олигтой олон зэрэггүй юм байж юун олон ёдрын нэг ухдаг гэж санана. Тэр өөрийнх нь булшин болоосоо билээ дээ. Та энэ зургийн доод талд цэргийн янз бүрийн талааныг дүрслэхийг хичээжээ. Тийм айхтар дайчна уу? Арга суун уу? Найрын ширээндээ байж байхдаа аятайхан амтан байгаа юм шүү дээ. Даанч тэр ширээгээ бамбай болгочхоор аюултай болчихдөг юм. Бүх барилдаж байхдаа аятай байдгийм. Бүрэн өвч хоёгл халаараа алуурч юм байх. Эв хийж болноо. Наадах тайж. Хамаг Монголд сан гэж байдаг бол тэр сангийн толгой чинь энэ шүү дээ минийхөө. Тэр сан дээр буух юм бол татар түмэн бидлав 200 жил өлсөхгүй. Тэр 200 жил өлсөхгүйг урлаж сэтгэж байгаа учраас аятай арна юм. Чи харваач хүн энэ зэвтүүдийг харж байна уу? Та яагаад энэ хүмүүн дээр эдийн олон зэвтийг зурв? Би ганцхан энэ хүүхдийг хөөгөөд энэ бүх зэвнүүдийг цуглуулсан учраас
Тэгээ дайнд өгөөд явуулсан учраас зургийг нь л зурч чадлаа. Энэ хүүхэд өөр ямар зөв зурх юм байгаа. Ямар зөвөө зутгах юм байгаа. Надад их сонин санагддгийг. Харваач хүмүүн учраас чи үүнийг сайн таал. Нас үе чамтай ойролцоо. Идэрхэн залуухан хөөхөн байгаа. Хэн чин тэгээд эр хүмүүн биш юм уу? Эр хүмүүн бусаа. Эмэгтэй хүмүүн. Эхнэрээ болгоод авчих бол сайн шүү. Хүмүүс түүнийг гоо гэж дуудаад байдгийм. Нялуу нахилцсан хоолоогоор тушаал өгөөд байдгийг. Энэ өнгөрсөн дайнд гарч ирсэн ганц идэртэн байгаа. Хамаг Монголдо гарч ирсэн шинэхэн жанжин тунчиг зүсэр амтан байна лээ шүү. Хөхн ямар бол? Энэ хөөхөн маш гайхалтай харваач. Идэртэн байсан бол эхнэрээ болгоод эрдмийг нь өвлөөд бичиж суух юмсан. Эн чин одоо Алтан улсын амбаар сууц. Газрын байшин хүмүүн болоод явж байдаг ямар учиртай юм бэ? Хайноо. Хамаг Монголын зэвсгийг хангагч, элдийг урлагч, ухагч, мартагч энэ л дээ. Хэрвээ энэ хүн байхгүй бол чонсын хүрээ гар нүцгэн хоёг үгүй шүү. Өнгөрсөн дайнтаар манай хотон бархаа бараг л Хотуула хааны толгойд хүрсэн юм. Амьсгаа нүгүү болсон эсхийг би мэдэмгүй. Энэ чөрхний тэргүү хэрмаггүй. Хотуула хааныг аварч чадсан болов уу, үгүй болов уу? Хортой сумд өгсөн болов уу, үгүй болов уу? Энэ аварч дийлсэн бол бид Хотуулаатай дахин тулгаанд гарна. Харин бидний хор биеэр нь тараагүй байх юм бол амгалан цагч амар болтгүй та. Та чин зургаа сэргээж нэлээд ахуйчилдаг хүн дээ. Энэ зургийг яагаад сэргээдэг юм бэ? Одоо болтол учраагүй байгаа учраас сэргээж чадахгүй байна уу? Жадарны нутагт айлан ороход олдсон мэдээний үзүр байгаа. Нэжгээд хэдэн дайны өмнө халахын үерээр хавтхайн хавцлаар чонсууд ороод ирснийг санаж байгаа үсттэй. Тэрийг ч нүүлдсэн хүн энэ байх. Өөрөөр хэлбэл монголчууд усанд муу байх ёстой атал усанд эртээ болгоод байгаагийн шалтгаан нь энэ юм. Тиймээс би энэ жанжныг хэн болох, хэний угсаа, хаана байдаг, хэний гол вэ гэдгийг хайгаад байх. Хэрлэнгийн үерээр манай татаарууд бол нөөлөг хийж байгаад чонсын хүрээг гүйтгэж чадна. Хөвчиг хэрвээ энэ усыг удирддаг жанжин байгаа бол манай тал буруу эргэх учраас сэрэмж болгож сэрээд энэ зургийг тандаа мэдээгээр дүүргэж дахин шинжилж чадахгүй байгаа ч гэсэн санах сэрхэхийн орон зайдаа тэмдэг болгоод хадгалаад байх. Энийхөө энэ Монгол жанжтын тэргүүдээр манай идэртэд нэг л өдөр өлмөгөө дэвснэ гэж бэлэгдэж ахна ингэж зураглаж суудаг юм шүү дээ.
我的